За та бүхэнд өнөөдөр минь төргийа. За энэ Говийн бүсэд аймагуд ер нь манай одоо Монгол улсын нутаг дэвсгэрийн уртлын хэсэг аймагуд л цөлжилт газрын доройтолд их хэмжээгээр үлэмж нэн хүчтэй өртсөн гэдэг ингээд судалгаанууд жил болгон гардаг. Энэ талаар ер нь ямар арга хэмжээнүүд ирэх орон жилүүдэд цөөн байгуулахар энэ одоо бидний газрын доройтлоос яаж гарах юм бэ? Гарах боломж ширэн байгаа мó гэдэг тал дээр энэ чиглэл салбарын ямар арга хэмжээнүүд цөөн байгуулж байна гэдгийг тодтогч асуухыг асууж байна. За бас нэг юм энэ аюултай бодис гэх юм уу нөгөө одоо тесэрт дэлбэрдэг янз янзын одоо химийн гаралтай ийм бодис бүтээгдэхүүнүүдийн нэг агуулахыг тухайн үйлдвэр барьж байгуулахын тулд одоо байгаль орчныхоо орон нутгийн байгаль орчны газраасаа тусгай зөвшөөрөл авдаг юм шиг байна. Тэгээ энийг авах гээд байгаль орчны газар санал өглөөр Ачхон нэг саналаа өглөр зэрэг манай байгаль орчны газраас юу гэдгүү ихлээр бид нар мэрэгжлийн ялтын байгууллага чигүүргээ өөрчснөөс болоод яамтай одоо зарим мэрэгжлтнүүд нэгдэж одоо тэр чиглийн мэрэгжлүүд ямар газар руу очисон ч тийм ээ. Тэгэнгүүт нь тийм журам шинээр боловсруулагдах ёстой. Тэр журам нь боловсруулагдаагүй гэдэг нэг юм хариу өгөөд тусгай шүрлийг олгодгүй юм байна. Тэрнээс болоод нөгөө орон нутагт одоо жишээ нь ноо суугаах үйлдвэр байгуулагдаад нөгөө үйлдвэрлэлээ явуулах гэхэл зэрэг нөгөө шаарлалтад бодсон хадгалах сав байдаг. Ажлаа явуулахын тулд нөгөө журмыг хүлээсээр ороод нөгөө бодсон авцраад хадгалаад явсан чинь экологийн цагдаа манай байгаль орчны байцаагч нар очоод хэрэг үсгэлцсэн. Прокуратурт нийлчихэ. Тэгээ нөгөө элэ зэлэ нэг орон нутагт үйлдвэрлүүлж үйл ажиллагаа явуулах гэж аж ахуй нэгжүүд их үйл ажил ингээ боомлоод ингээд байгаа ийм нэг дүр зураг байна. Бүр тодорхой жишээгээр хэлж болж байгаа. Тэгэхээр энэ нэг журам нь хизээ батлагдах юм бэ? Энэ ер нь батлагдчаад одоо өөхгүй байгаа мó? Та нар ингээд одоо мэрэгжлийн ялд салаа танаар очиод хэдэн жил болж байгаа юм? Энэ хооронд яагаад энэ журам нь батлагдахгүй байгаа юм бэ гэдгийг нэг асуух. Нэг асуулт байна. За хоёрдугаарт энэ тэрбум модтой холбоотой зарим аймагуудын мод уржуулгын газрын хүчин чадал, тарьцуулагч, мэрэгчлэлтэй боловсон үсний нөөц тутмаг тэгээ үндэсний хөдөлгөөний хэрэгжилт хангалтгүй байгаа учраас бодлогын дэмжлэг үзүүлэх хэрэгтэй байна гэж. Энийг яаж үзүүлэх гэж байна? Говийн бүс нутагт нь Говийн бүс нутагт үйл ажиллагаа явуулдаг уул уурхайн Могот хэшин 1 минут Уул уурхайн аж ахуй нэгжүүд энэ тэрбум мод үндэсний хөдөлгөөнд бас хамттай оролцох ёстой. Ийм үүрэг хүлээсэн. Өмнө аймагт явуулдаг томоохон уул уурхайн аж ахуй нэгжүүд зөвхөн Өмнө Говьтон биш. Энэ Говийн бүсийн дөрвөн аймаг дөрвөлөнд нь оролцох ёстой. Гэтэл нөгөө аж ахуй нэгжүүд нь яадаг вэ гэхэлэр нэг хэдэн суулгах зөгөөд хайчдаг. Тэрийг арчлах, хамгаалах зардал гэж байхгүй, хашаа хороо одоо юу ч байхгүй. Нөгөө хэдэн суулгах зөгөөл нэг тоол нэмээд байдаг. 50,000 суулгах зөглөө 20,000 суулга зөвлөө гэд. Тэр зэрэг энэ юмнуудыг одоо давхурд нь шийдвүлдэг байхыг энэ салбарын яам маань зохион байгуул чиглүүлж өгөх ёстой биш үү? Энэ тал дээр одоо ямар арга хэмжээ авдаг вэ гэдэг ийм санаанд асуух гээ. За, тэндээсээ дэрүүлээ. За, манай хүмүүс нэмэрэтэр аюултай хог хаягдл модон дээр За Монгол улсын цөлжилтийн асуудал бол одоо ер нь бол нэлээд одоо гамшигт хэмжээнд хүрсэн гэж хэлж байна. За энэ асуудал дээр 2-3 хоногийн өмнө Монгол улсын ерөнхийлөгч яралтай одоо ажлын хэсгийн хуралдаанд зарлаж энэ асуудлыг бас одоо бас сонссон байгаа. За одоо удахгүй улсын хурлаар хөрсний доройтол цөлжилтөөс урьдчилан сэргийлэх тухай хууль гэж одоо бэлдэж байсан энийг Монгол улсын ерөнхийлөгч цөлжилтөөс урьдчилан сэргийлнэ гэж одоо байхгүй одоо бид нар бүр тэмцэнэ гэж энэ хуулийг
одоо орж ирнэ. Ингээ нэг Монгол улсын ерөнхийлөгч өөрөө өргөн барьхаар энд бол одоо маш том ач холбогдол өгөөд энэ хуулийн төсөл ер нь бэлтгэгдээд баг бэлэн болж байгаа. За цаашид цөлжилтийн талаар хэд хэдэн одоо чухал арга хэмжээ авна. Нэгдүгээр нь 2026 онд цөлжилтэд тэмцэх тухай нэгдсэн үндэсний байгууллагын суурь конвенцийн талуудын 17-р баг хурлыг манай орон одоо зохион байгуулнаа. За энэ хурл бол яг хөө мэдээж бас зардал гарах хэдийч сайн талууд бол байгаа. Ямар одоо сайн талууд байгаа вэ гэхлээр жишээлхэд энэ цөлжилтийн энэ баг хурлыг зохион байгуулсан орнуудад бол урт хугацаанд маш том том хөрөнгө оруулалтууд бол орж ирдэг. Жишээлхэд бүгд наймдах энхэд энтхэг бас 19 он зохион байгуулад бүр 26 сая га газрыг нөхөн сэргээх одоо амлалт бүхий ийм төсөл одоо тэнд шийдэгдсэн. За дараа нь Côte d'Ivoire улсад бол бас энэ ногоон хэрэн байгуулах 10 жилийн хөтөлбөр гээд 2.5 тэрбум долларын төсөл болсон байх тийм. Тэгэхээр энэ бол одоо олон улсын арга хэмжээ Монгол орны энэ цөлжилтийг дэлхийн одоо анхааралтын төвд авчрах утгаар бол их чухал одоо ийм арга хэмжээ болно. За мөн 26 оны бэлчээр нүүдлийн мал аж ахуй эрхлэгчдийн жил болохыг одоо санаачлаг одоо гарч байгаа. За энэ дээр бол ер нь одоо энэ бэлчээрийн хомсд бол цөлжилт гэсэн энэ асуудлыг бол одоо нэлээд чухалчлан авч үзнэ. За мөн цөлжилттэй тэмцэх газрын дөрөлтлийг бууруулах төрөөс баримтлах бодлого хөтөлбөрийг боловсруулах улсын хурлын тогтоолын төслийг санаачилж улсын хурлаар батлуулах одоо шаардлагатай байгаа. За мөн уур амьсгалын өөрчлөлтийн тухай нэгдсэн үндэсний байгууллагын суур конвенц болон Парисын хэлцээрийн хэрэгжилтийг эрчимжүүлэх хэрэгжилтийг хангах ажил дээр бол бид бол нилээдгүй ажлуудыг хийж байгаа. Тэгэхээр цөлжилтээс бас урдчлан сэргийлэх тэр бүм модны санаачлал бол маш чухал үүрэг гүцэтгэж байгаа. За энэ дээр бол одоо тэр бүм модны хүрээнд сая би бас Говийн аймагуудаар явж нилээд судлаа. За тэнд нэг хэцүү асуудал нэг бол боловсон хүчний дутагдал байна. Ерөөсө боловсон хүч олдохгүй, тэнд ажиллах хүн олдохгүй нэг юм байгаа. Тэгээд энийг түрүүн байнгын орон дээр хэлсэн учраас энэ дээр бид нар бас нэлээд чухал ажлуудыг одоо улсын хурлын гишүүдтэйгээ хамтарч санаачилж хийхгүй бол ерөөсө боловсон хүчний бодлого энд маш хүнд байна. За нийт Монгол улсын хэмжээгээр 425 нэгжтэр мод тарьж байна. Монголчууд бол бас энэ санаачлалын хүрээнд мод тарих маш эрмэлзэлтэй болсон байна. Тарьж чадж байна. Бүгдээрээ ингээд нарийн одоо услахаатай болж эхэлсэн байна. Говьдч тарьж гэн, хангаатч тарьж гэн. А энэ дээр бол манай одоо ойн хөтөлбөрийн хүрээнд одоо дэмжлэг үзүүлж ирсэн. Энэ дээр бол нилээдгүй одоо том хөрөнгө оруулалтуудыг бол хийж байгаа. За тэгэхээр би энэ жил яамныхантайгаа юу гэж ярьж байгаа гэхээр 24 онд бид нар нилээд том том аж ахуйн нэгжүүдийг бас дэмжлэг үзүүлсэн. Өөрөөр хэлбэл том том одоо энэ суулгац бэлтгэдэг газрууд бол одоо олон том аж ахуйн нэгжүүд би бас за 25 оны дунд хэмжээний аж ахуйн нэгжүүдийг одоо дэмжиа. Нийтлэгээр нь одоо нэг газар одоо их хэмжээний мөнгө санхүүжүүлэхш дунд хэмжээний газруудтаа одоо дэмжлэг туслалцааг одоо маш сайн үзүүлээ. Энэ мөнгийг За дөрөв нэрмэр төрийн нэр нэмж яриулъя. За Мөнх төгшөний асуусан их химийн бодистой холбоотой асуудлаар бол байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн сайдын 2024 оны 9-р сарын 12-ний өдрийн тушаалаар энэ хүлээгдчихсэн журам бол батлагдсан. Үүгээр бол аймаг нийслэлийн байгаль орчны газрын улсын байцаагч нар бол дүгнэлт гарах боломжтой болсон байгаа. Тэр энэ гацаа бол 9 сарын 12-наас хойш гарсан. За юутай цөлжилттэй холбоотой асуудал дээр бас бид нар бол олон талт арга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаа. Жишээлбэл энэ нэг нь бол хүнсд аж ахуй өнгө үлдрийн яамтай хамтраад энэ шин хоршоо сайн малчин гэдэг одоо энэ янз янзын хөдөө аж ахуй малчтад чиглэсэн бодлогын арга хэмжээнүүд дээр нь байгаль орчны суурь шаардлагуудыг тавьж өгөө. Ер нь малын тоогоор биш чанараар одоо урамшуулдаг, тэтгэмж авдаг ногоон одоо зээлэнд хамрагддаг ч гэдэм үеийн боломжуудыг гаргаж өгч байгаа. А яамны хувьд хамгийн одоо хийх гэж зорж байгаа том бодлогын зорилт бол бид нэр цагаагаар зориудаар нөлөөлөх